Бас миний найз өөр үү? Үгүй ээ. Манай найз лөө гар хангалга хийж байгаад надад баригдаад. Яана, тэгээ яасан? Тэгээ яах вэ? Үгүй, тэгээ асуудал нь надад ч байгаа юм билүү? Facebook дээр хуурамч аккаунт нээгээд хүмүүсээс зөвлөгөө авбал яа гэм, би өмнө тэгж байсан шүү. Харин ээ, чи найздаа нэг зөвлөгөө хэлээч. Миний туршлагаас бол салсан дээрээ сал сал. Чи дандаа л ийм л. Тэр ч яах хүү амьтанд битгий хэлээрэй за найзаа. Найзынх нам чоочтой авдар л гэсэн. За амлчих. 15 minutes later. Чи Немкаг мэднэ шүү дээ. За яасан? Найз залуу нь араар нь тавиад гар хангалга хийсэн юм бах уу? За. Тэгээ тэр хоёр салж байгаа юм шиг байлээ. <gasps> Тийм үү. Миний найз өөр хүнд хэлвэ за. За би хэнд хэлдэг. За тэндээ. A few moments later. Хөш хараа. Би чамд айгүй сонин юм хэлэх үү? За. Манай найзын найз гээд Нимка гээд охиных нь найз залуу нь өөрийг нь араар нь тавиад тэг өдөр болгон гар хангалга хийсээр байгаа, тэг тэр хоёр салж ийн гиндэ. Өө хөөрхий. Чи арай тэгэхгүй байгаа зү. За би үгүй тэгэхдээ арай. <laughs> За гэхдээ сонин байгаа царай. Харин тийм. Миний өөр хүн амьтанд хэлээ за. За би эмэгтэйчүүд та нарт тийм ярина гэж юу байх вэ? A little longer than a few minutes later. Ярилцсан. Түүнчлэн Түр хүлээгээрэй, тэрнийг өглөө шүүхэд дуудана. Миний үйлчлүүлэгчийг суулгах. Дахиж битгий гуйлгаарай. Өөр чи надад хаанаас үзэж байгаа? Энэ Look TV-ийн премиум багцад орсон байл. Би саяхан наадах чи хүнээс чатаар аваад үзсэн шүү дээ. Чи ер нь гоё шинэ кино үзмээр байвал манайсаа гоё чатаар аваад үзчихэж байгаа чи. Оо яах юм тэгж дуу дүрсний нөгөө чанаргүй юм үзэхээр аймар стресстэй байдаг. Тэрний оронд зүгээр Look TV-гээс үзсэн амар байдаг байхгүй. Тэглээ чи энэ премиум багцыг идэвхжүүлчих юм бол нөгөө бэлгнүүд өгч байгаа юм билээ. Чихэвч, MacBook, нөгөө Samsung-ийн дийлгэдэг утас моц. Аа, зас тэр яг мань чамд нэг элийн юм ярьж өгье. Манай найз охины найзын найз Нямка гэдэг нэг охин байдаг юм байна л да. Тэгсэн найз залуу нь хөөрхий хоёр охиноор гар хангалга хийж байгаа баригдсан гэж. Тэгээ одоо бүр салж байгаа юм баха хөөрхий. Тэгээ бүр хоёр охиноор хийлгээд тахт яах вэ те? За чи өөрийгөө л хич. Надад ямар ч хамаагүй. Битгий ховж ярьж. Сонирхолгүй байна уу те? Зас чи тэгвэл хүнд хэлээрээ. Хэнд хэлдэг? Тэгээд тэгсэн гэж л шүү дээ. Йоо аймар. Йоо, хөөе тэр гайгүй хөөе. Саяхан манай нэг найзын найз Нямка гэдэг нэг охин заа. Яг чамтай адилхан нэртэй. За. Тэгсэн чинь найз залуу нь шүү дээ. Хоёр залуутай хамт зэрэг гар хангалга хийж байгаа. Тэгээд баригдаад тэг бүр ижил хүстэн болоод тэгээ салсан гэж шүү дээ. Бүр аймар үгүйцтэй ёо. Тэгснээ бүр ижил хүстэн болоод тэгээ салсан гэж шүү дээ. Ёо, бүр аймар үгүйцтэй. Ёо. Хөөе. Яасаа. Нэгт гэвэл наадах чинь би. Хоёрт гэх юм бол юу ижил хүйстэн хоёр залуу малуу. Зүгээр ганцхан гар хангалга байсан за. Та нар ямар аваа хүнийг.